За, энэ цөлд хөлийн мөрнөөс өөр найзгүй. Ямар вэ? За, баярлалаа. Амар юм. Би сайн байцгаана уу? За, өнөөдрийн бичлэгээр энэ Minecraft гэдэг тоглоом, тийм ээ. Бидний хүүхдэд хэр нөлөөтэй вэ? Бидэнд хэр сайн болж одоо тоглоомгоо суралцаж болох юм гэдэг энэ санаанд маань нийцэхээр байна уу? Концепт таарч байна уу гэх мэтчилэнгээр. За, энэ тоглоомыг юу ч гэсэн өөрөө тоглож үзээд тэгээ нэг өөрийн сэтгэгдлийг хүргэе гэж бодлоо. За, мэдээж энэ тоглоомыг би өмнө альт нэг найзтайгаа тоглож байсан. За, тэгээд бас дажгүй зарим нэг ойлголт байгаа гэж бодож байна. За, гэхдээ юу болохыг яаж мэдэх вэ? Оо. За, энэ юу юм бол? За, тэнд ус дуугарч байна. Энэ юм шиг. Юу юм бол энэ ийсэн байх даа. Шиг харагдах нэг модцод байдаг ч тий. Ой. Аа, гэж гисэн ямар саваа л юм шиг. Маа саваа мод байна. Аа, гэсэн хэрэг болж магадгүй саваа мод. За, мэдээж би бас өөрөө жоохон тоглоом энэ тэр тоглодог. Юм учраас жоохон сайн тоглох хичээнэ. Би модтой газар байвал мод руу эхлээд явах хэрэгтэй. Мэдээж иргэн шил суурьшлийн үндэс бол мэдээж мод байгаа. Энд нэг ногоон зүйл харагдаад. Явж үзнэ. Давтар харагдаж байна. За, энэ чинь hardcore үе. Нэг үхэх юм бол дахиад сэрэхгүй гэсэн учраас бас жоохон боломжтой тоглох хэрэгтэй байх аа. Оо, splash. Яа, ус үсэрч байгаа чимээ гарч байна гэж. За, түрүүний ярьсан чимээний маань яа, миний хөлийн мөр. Охоо, ситем. Энэ цээж байна. А, хоёр таа. Obsidian хоёр ч юу юм бэ? Store. Яг. Олдсны хавдрыг аваад ирнэ. Ой. За, sorry. Олон чулуу юм шиг байна. Идэх юм бол. Алт малт юм шиг. Ногоон юм аа. За, уг нь мод болоод авал. Ой. Зомби. За, зомби гарч ирсэн байна. Шууд л зомбитай. Гэхдээ зомби усан дотор живж хөдөх юм байх даа. Мэ усаа цалгиулаад явж байна. Ой, надад сэлэм байсан шүү дээ. Би алтан сэлэм гэж байна. Knockback за мэдээж knockback юм байна. За, knockback гэдэг бол мэдээж цохихоор илүү хүчтэй цааш нь түлхэх юм шиг байна. юм ганц мод. Мод байхгүй болохоор тоглоом эхлэхгүй байх юм. Эс юм таад байна уу? Энэ зүгээр миний доторхоор миний амьсгалын түвшин багасдаг юм. Эй. Аа. Наймалч дайрах юм болоо. За, ч гэсэн энэ мэтчилэнгээр ваа. Мэдээж хэлтэй бол энэ тоглоомыг бол маш гоёор тоглож болно. Одоо мэдээж. Энэ тоглоомыг тоглонгоо хэзээ ч бас сайжруулж болох юм а гэж одоогийн байдлаар үзэж байна. Яг бол маш олон нэр томьёо гарч ирж байна. Гарч ирж байна. За, үнэхээр яг санаснаар болдог бол хүүхдүүдэд, тийм ээ. Хажууд нь нэг толь бариад. Яа, зомбины чимээ гарлаа. За, хүүхдүүдэд нэг толь бичиг барьж өгөөд тоглоомыг жоохон тоглуулаад мэдэхгүй гарч ирвэл толь бичгээс хараарай гэх мэтчилэнгээр хэлээд өчлөө. Нэг сайхан л. За, бас гэж идэвхтэй хийх. Ой. Хийх хүн байна уу үгүй юу? Одоо нэг тийм уурхай маягийн л зүйл. Яг ганцхан амьтан учраас болохоор шийдлээ. Сая зомби дуугарсан. Сайж байна. Янз бүр хоолгүй болж эхэллээ л дээ. За, тийм цөлд ганцаар мод алга. Энэ одоо яах ёстой вэ? Бас ганц амьтан алга. Эзгүй цөлд ганцаар та хүрэх вэ? Аа. Хуурай салхины дуу байх шиг. За, энэ эзгүй цөлд хөлийн мөрнөөс өөр найзгүй. Яавар вэ? Яг үгүй. Аа. Миний хоол дуусчихвал. Мм. За, эзгүй цөлд ганцаар эцэж цударсаар мод хайж явж байна. Өөх мод. Тийм ээ. Бид эцэст нь энэхүү цөлөөс гарах юм шиг байна. Автор хоол гарч ирээ. Аа, Glowberries гэж байна гэрэлтдэг. Ак. Надад ашиглана гэж бод. За. Яриач болж байна. За, энэ чинь орой болдог сан. Орой болохоос өмнө ямар нэгэн байдлаар тэр моднууд дээр очих. Аа, уучлаарай. Аа, уучлаарай. Өндрөөс унаа. Аа. Тийм хөл гар хоглох шиг. Яа, хүүхдүүд юу ч гэсэн өндрөөс үсэрч болохгүй шүү. Өндрөөс үсэрвэл бодисын дээр ларгаар тоглоно. Болох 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 хүн байна. Жонаад болох шүү. Ээж нь Антони, тийм ээ. Аав ч гэсэн сонирхолтой байна. Бом цэл. Тийм ээ, ногоон газар. За, тоглолт эхэлснээс хэдэн минут болов? Хэдэн минутын дараа модтой болж байна. Яг recipe book нээгдсэн байна. За, болонгуут эхэллээ. За, модоо мэдээж бэлтгэхэд plank хийж болох юм байна. Яг зүсэн мод. За, crafting table мэдээж энэ хэрэг. Тийч. Аа, энэ. За, мэдээж pickaxe авна. Я, pickaxe хийчихээ шууд чулуун зэвсэг рүү орё гэдэг бол. Эзэн өгсөн зөвлөгөө. За, хэрэг ч бол 3 4 5. Yay! Чулуун зэвсэг үед орж эхэллээ. Ох, чад. Тэг чинь болох байх. Чи одоо сэлэм байна. Ономэд. Одоо цөлөөс гарч ирсэн юм үзэн юм шиг байна. Үсрээд байвал хурдан яваад юм шиг. Энэ тоглоомны маань одоо гол учир юу юм бол оо? Юу юу? Оо, гахай байна. Хөө, гахай гэхдээ ямар сонин царайтай гахай байна. Зэрлэг гахай махай. Үн зэрлэг гахай чинь дайр маар. Яаж нэг цохилт орлож байна. юм бах та. So cool down энэ хүчин юм. Окей. Гахай. Аа гахай биш. За, pumpkin pie. Name tag. Oh, юм ирсэн юм. Зүрх нь илүү хүчтэй юм уу тий? 4 attack damage-тэй. Тэгсэн энэ нь болохоор 9 attack damage-тэй. Зөө. А хэдүүлээ чамайг бол хоёр цох юм шиг байна. Зэгэл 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 зэ. Дахиад нэг. Come on. Тэр. Тэр бас одоо зомби гарч ирэх байхаа. Яа, орой болохоос өмнө гэртээ болж чадсангүй. Баяв ч гэсэн. Бүглэх юм юу? Аа, гэртээ боллоо. Нар тасаар ах. Аа, зя манай гэр тавтай юм бол. Йоо, манай гэр тавтай морил. Окей. Зингээ юм бахта. Яг ингээд 3 харьцаа 2 гэртэй боллоо. Квадрат боллоо. Яа, манай гэр тавтай морил. Ийшээ нэг нарны цаг хэрэгтэй байх юм. За, стил харанхуй байна. Алтан лом энэ одоо идэж болдог зүйл юм бах та. Уг нь алтыг чи иддэг. Одоо айддаг. Цус дүүрч байна. Хоолон дүүрэн болохоор цус дүүрэх юм. За, би гарах ёстой юу? Энэ хавьдаа ингээд хүлээх ёстой юу? Шийдэцгээе. За гарч. Гарахаар шийдлээ. Охоо, ногоон зомби. Алдарт creeper гэдэг нь байна. За нүх рүүгээ. Гадуурын зүрх зомби байна. Миний нүх хаа. Миний гарч ирсэн нүх хаа. Fucking нэг хаалга маягийн зүйл гэдэг юм. Торч торч торч. Үгүй харанхуй болон ширтээ цахиж нар хүлээж суугаа би. За энэ их юм уу? Яг бол зомби доош үсрээд л орно. Ташилтуулаад ингээд бол уг нь ингээд. За уг нь хийцгүүрээ цуумар барьж аваарай жоох. Бад аж төрьё гэж бодож байна. Ингээд доош явахад бол хөгжим жоох арай л харанхуй нүхэнд. И харанхуй бүтвэртэй нүхэнд. Энийг яа. Бид доош явах бол буцаж гарч ирж чадахгүй. Ингээд ингэж. Ох. Усан бололтой. Усны чим. Аа, ус урсаж байгаа бол энэ дотор худаг гэнэ. Худаг олсныхаар доош ухаж Ус. Өчлөөд. Сайхан ус дуугарч хажуугаар өнгөрч байсан. За доод талын тэр караа яваад байцгаая. Энэ хавь руу. За энэ мөлийн дээр байгаа гэдэг тэр. Нээрээ би голын хажууд байсан санагдаад байна. За тэгэхээр худагны санаа байхгүй боллоо. Доош явцгаая. Энд чинь нөгөө алмаз тийм ээ. Төмөр мөмөр олдог санагдав. Тэр өөр юм. Хийж болох зүйлс мань сая. Оо товч. Өөх за юм дээр төрсөн бай. Ва. Миний гар алга болчлоо. Миний гар алга болчлоо. Миний гар манай гараад ирлээ. Энэ нүхийг ухах юм бай. Илүү болоо. Оо яг энэ тэр. За зомби дуугарч. Өглөө болоогүй гэсэн үг байна. За энэ доод талд гарч ирж байгаа үг бол мэлээ. Тийм байна. Бол. Под юм буцалж байгаа чимээ байгаа чинь. Тогоо могоо хоол зомбинуудын доор хоол хийж байгаа юм байх даа. Ахаа. Оо лава. Лава байсан юм шиг. Шар өнгөтэй. Нэг металлны төрлийн юм л. Лава хоёр нөө зя зя. Я төмөр боллоо. Яг энэ хит. Raw гэж байна. Тэгэхээр одоо нэг яаж бэлтгэх юм бол? Яг байна. Яг. Гартаа барьж бол. Эсвэл миний нөгөө гартаа байна. Яаж зах юм бол? Нөгөө гартаа зүгээр илүү барих. Оо зү. Гахалтай. Окей, суух юм бол доошоо ундаг. Доош орж юм тэр алмаз байгаа юм болсон. Оо, энэ будаг гаргаж авдаг юм баг та. За, энэ ямар нэгэн тийм хаалын юм баг ч юм. Чулуу ч юм уу? Өнгө гаргаж авдаг. Яа, цэнхэр өнгөөр юм. Аа, за, XP гэсэн байна. Төмөр. Энэ бол төмөр ох хөрхий. Яа, дахин төмөр. Тийм crafting. Стох. Ар юу юм? Өнгөнөөс харахад л байх л та. Яг. Чимээ. С гэдэг юм шатсан байна. Гэхдээ төмөр нэг хэрэггүй хаа. Яа, хэтэрхий доошоо бас хүн явах юм шиг байна. Газар руу гарах юм амарч үү. Гэхдээ лава хажууд байхад тийм халж малддаг юм бах та. Аа, зөө. Бараг өглөө болоо байлгүй дээ. Ба лава түрүү чадна юм чинь. Ямар орж Бай. Оо. Гадарга руу гарцгаая. Окей. За. Одоо тэгэхээр нэлээн сурж гин гэхээс илүүгээр бол энэ тоглоомн дээр англи хэл бол нэлээн. Яагаад гэвэл тэнд маш олон зүйлсийн recipe байна. Тийм ээ. Яаж хийх дарааллууд нь байна. Олон зүйл их байхгүй юм байна. Төмөрөө ингэж боловсруулах юм бол skeleton дуур. Болж руу гарцгаая. За, энэ сэл сүхэн нь бас сэлүүнээс илүү хүчтэй юм байна. Тэгвэл мэдэж бас тэгэхээр чи одоо attack speed нь л хоёр дахин attack speed тэй. Тийм ч үзэхээр чи 4 damage өрч нь 2 гэдэг чи ерөнхийдөө бас нэг сайн биш л юм шиг байна л да. Ашигтлуулын коэффициент нь бол цүнх нь хамаагүй илүү гарч байна. Хоёр дахь удаан ч гэсэн хоёр дахинаас илүү хүчтэй цүнхэн. Энийг гэхдээ 3 цаг сүх сүх нэг барьчих. 9-өөс бага төстэй гэсэн үг. Би дахиад хониноос доор нь тэгэж хүч одоо энэ ингээд дүүрэн хүчээр цохино гэсэн үг. Ойлгомжтой. Юу байна нэг уурхай ч одоо хүртэл энэ уулыг тэр чигт нь ингээд уурхайгаар нь хүлчихсэн л юм шиг байх юм. Оп. За бас л нэг металл бололтой. За copper байна. За зэс байна. Мэдээж зэсээр бол нэлээн олон юм их байх. Стил юм. Юу ч гэсэн энийг боловсруулж байж л нэмэгдэх шиг байна л. Аа яаж болов? Ой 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 ой. Энэ ханны цаана шиг байцж байгаа гэж. Чанга юм. Ингээ хан дуусчих юм. Ингээ уурхай болоо. Torch маань хязгаартай учраас. За юу ч гэсэн тоглоомд бол тасаад эхэлж байна. За тэгэхээр юу хөө цуглуулсан гэдгээ хараад шинэ зүйл. За нэг арьс цугласан бай. Цугласан бай. Өндөг байна. За хүр өндөг байна. Төрөлтэй энэ энэ ноосоор юу гэх юм бэ? Ноос shape. Аа юм бол товчлоор л юм байна л да lever. За энэ нэг ямар нэг юм хийх л шиг байна да хөдөлгөж би хоолг боллоо. Яг одоо юм ахлах байх юм. Дүүхийн мах дээр хордохгүй байгаа. За ялч нүүрс үйдээ. Өө алт байна. За үүрвэр өөх. Орч маш. Орч аваа энэ жимсийг авъя. Ийм тагийг. Кин я тэгвэл. Энэ бол хар бас хэрэггүй харагдаж байна. Одоо энийг тэр одоо юу ч гэсэн шиг хоолтой залгаж авах юм байна. Маш харах. Оо бай. Let's орхол. Hello тула. Одоо махаа өгчөөч. Сайн. Тийм энэ үү? Гурав. Гурав цохивол. Бедр. За бүгднийг нь ална. Бедр. Хоныг бол ганц цохидог юм. Гийг бол хоёр цохих юм. Кактус. Кактус авахар юм нэг юм. Имээ. Нэг кактус авна. Байна. Дүүрэн зүйлтэй. За, энэ үр мөрийг хийчихье одоохондоо. Кактус зүгээр. За, энүүгээр бол ягаан 3 чинь энүүгээр хийж өөр хийхээр юм байна уу? Кактусыг хийж идэх юм болоо. Ва. Ой, хатгаж. Яа, энэ тэмээ байна. Тэмээг алах хэрэгтэй юм. Зам баг. Унаж болох. Аа, унаж болж байна. Үгүй. Чи жүлж өгч. Бослоо. Одоо өрөө. Унахын тулд бас ямар нэг юм хэрэглэх юм да. Орой бол. Оо. Дээр нь юм имэйл шиг юм хийгээл явах л юм шиг байна л. Имэйл юм яаж тийм бол. Одоо нэг арьс байсан баг. Арьсаар л юм. Яаж ч тэн дээр хийх юм гарч ирэх. Нойрхолтой. Я дахиад ямар нэг онцон юм. Шинэ боллоо шүү. Бослоо. Яг манай гэр тавтай морил. Энэ дунд одоо жоохон сунаад ирлээ. Элсэн нөгөө дээр юм байна. За, нэг иймэрхүү зүйлс байна. За, яг юу хийх? Оо, энэ биш үү. Төмөрийг хаанаас яаж авах юм бол? Надаа энэ төмөр хэрэгтэй байдаг. Энэ дээр төмөр. Зэв. За, энэ бол алмаз нэг иймэрхүү юм харагдах юм байна. Ном хэрэгтэй. Ном. За. Ор хийж болох юм байна. Ортой бол одоо унтаж болох байхад та. Яа, анхны шөнө сайхан байна. Анх удаа нэг орон дээр орчихлаа. Гайхалтай. Энэ crafting table руу орж ингэж харах хэрэгтэй байсан байна. Оо, энэ гал. Энэ дээр хоол болгож идэх юм байх та. Тэгээд орцгоё. Яаж орж мордсон юм бэ? Тааш дээрээс нь хаях юм болов? Яаж хаях вэ? Яаж хаяад лээ? Жогоод гэж хаяа. Үгүй. Гэж. Оо, дээр нь орсон шүү дээ. Яаж орчих вэ? Маус хоёр гэдэг. Эхээ, миний мах шарагдаж байна. Өөр. Колоноос ингээ үрийг гаргаад авч болох юм байна. Энэ юу вэ? Оо, энд зуух гэж байна. Зууханд бас чирж болох юм байх та. Ил гал. За, энэ дээр нь юу их вэ? Аа. Тэгээ доор нь нүүрс шид ах уу? Яа болж байна? Эй, мах. Окей. Ил гал дээр мах шарж болно. Гэхдээ жоохон аюултай л юм. Зуухан дотор эднэрийг бас Оо бол. А, нэг төрлийн юм уу? Энэ дээр болохоор юу ч юм уу? Байна. За, энэ бол гэрэл байна. Энэ зураг байна. Оо. Nugget болгож байгаад бүгдийг хийж байгаад төмөр гаргаж авдаг юм шиг байх юм. Энийгээ яаж nugget болгох юм? Окей. Smoker гэнэ. Smoker дотор надаа. Тэр шарах юм байна. Тэгээд. За, horse armor. За, энэ яг одоо яах юм бэ? Сонирхолтой шүү. За, юу. Crossbow. Тэр steel. Энэ одоо тэгээ яах юм бол? Одоо нэг байсан шиг санагдаад байх юм. Төмөр цахиур хоёрыг цохохоор одоо тэгээд алал гарах байх л даа яал. Ой. Энэ гал руу энэ юугаа ийшээ шидэх юм болов? Галан дээр энэ ягаа ингээд тавь. Аашаа бол орохгүй. 100-хан дотроо л хийх юм байх л даа. Окей. За, үзэцгээе. Яп. За, зэ ойлгоо. Гэхдээ энэ төмрийг хайлуулж хүрэх юм байх даа. За, авирлаа, авирлаа. Ойлгомжтой. Тийш тийм шүү дээ. За, энийг хийж түрүүнийхээ тэмээг очвол. За, энэ дээр зэвсэг хийж авна. За, сүх бол хэрэгтэй байх. Өөр бомбай. Бид бомбай хэрэгтэй юм. Армор. За, бид энэ бол нэлээ олон зүйтэй шүү дээ. Нүрс дахиад хот хийж болохгүй. Маань өөр шарах юм байна дэр чи. Яг зэстэй болж одоо зэвсээр. Тэр armor. 3 armor. Төмөр нь хэд вэ? 6 гэнэ. 5. За, тэгэхээр зэс нь бол хамгийн муу. Зэснээ энэ 5 гэхээр дараагийнх нь төмөр. Brush гэнэ. За, юу brush нь бол. За, энэ зэвсэг дээр ч гэсэн яг адилхан энэ 9 attack. Үгүй, чулуутай их төстэй юм байна. Тэ? Ялгаагүй. Чулууны оронд зэс ашиглаж болно. За, энэ ингээ блок болгож болох юм байна. За, том болгочих болох юм байна. А гэт болгож болно. Карт л юм шиг. Тийм маань mine карт байна. Өөр хийж болох сонирхолтой зүйл зэсээр за бүх ойлгомнуудыг хийж болох юм байна. Энэ бол түрүү. Окей. Энэ одоо шингэн юм юм болов уу? Тусгай зориулттай л юмнууд л мэл байгаа. Тодорхой function тай аливаа зүйлийг хийж болдог зүйлс юм шиг байна. Тэгэхээр одоо энэ болдог зүйлс ямар нэг тэр болохоор шил могшил маяг. Тэр болохоор дандаа юм блокнууд, тэр дандаа зэвсэгнүүд. Энэ болохоор юу юм бэ? Бас адилхан зэвсэг. Окей, энэ бүгд л юм шиг. За, ерөнхийдөө ойлгоод авсан. Аа яа яа. Чич. Энэ одоо 100 галтай багт нь авчиж болох юм байх даа. Гал гарахгүй. Гал гарсангүй. За, ороо авчих. За. Заримд нь хаяа. За, энд тодорхой нэг хийх юм байгаагүй учраас хаячихъя. За, энэ элсийг хаячихъя. Чулууг хийж. За, энд тодорхой хийх юм байгаагүй учраас өдөр юу хийх байсан бол? За, өдөр тэгвэл чам энүүгээр нэг хийх юм баг. Энэ мах. Энд бас элэгтэй юм баг. Энэ бас юу юм бол? Ийм таг. Юм Энэ тэр. За. Оо. Нэг гал авах гэсэн. Нэг удаагийн л гал юм. Аа, соли. Шүү дээ. За. Энэ зүс 6 1.6. Га 1. За, энэ дээр бол сэлэм бол хэрэгтэй юм байна. Мөр сэлэм болно. Чиртүүлийн коэффициентээр бол тултахад илүү аа сүхнээс илүү болж тарлаа. Би сая юу хийсэн? Юу тийм ээ, чамайг унахаар ирлээ. За, тэгэхээр бусаараа. Оо, ямар удаан бэ? За, энэ чинь унсны хэрэг байна одоо. Аа, давхиддаг юм байна за. За, уучлаарай, уучлаарай. Хөөх тийм ээ гэсэн яг яг гэж шүү дээ. Үсэрдэг юм байна. Үсэрч гэсэн юм. Өө, соёл иргэншил, суурин газар. Yay. Хэмээтэй бол шууд соёл иргэншил. За, энэ бол алдарт нөгөө Iron Golem байх хэрэгтэй байна. Э, юу байна хөшөө? Ой. Сайн уу, сайн уу, сайн уу? Энэ юу вэ? За, ургац монголоор бухал гэдэг ба. За, энэ өөр юу хийж болох вэ гэхлээр харж иж амаар. Бэлэн байна. Энэ юу вэ? Я, энэ тэр намууд тэр. Саяны авсан бухлаар Яа, энэ дээр болоож цүү. Окей, бухлаараа энүүгээр юу хийх юм? Бялуул хийх юм. За, тэгвэл энэ хэрэггүй юм байна. Ажиллагаатай зүйл. Хэрэл мэрэл. За, энэ дээр эвсгнүүдтэй бол янзалж бол. Мөр яг. Төмөр орсон. Зэс юм бол байх. Ой. Би наа юу хийж байгаа юм бэ? Гал руу орчууч. Дахиад нэг толгой гаргаад авлаа бүр. Хэрэггүй юм чинь. За, энийг хийчихнэ. Талх. Талхаа тэгээ сайн юугаар хийдэг баймааргүй. Сүр. Гэж. Алтыг авч. Муур. Би ч нэг мууранд дуртай биш л та. Аа, би нөө тэр хүмүүс. Үгүй та гур юу хийж байгаа юм? Хоёр зэрэг унтаж бол. Би бас унтах хэрэгтэй. За, уучлаарай, уучлаарай. Аа, уучлаарай. Амар тайван байдлыг залгуулсан бол уучлаарай. Бас чангаар л. Амч. Юм байна. Улаан манжин тэгэхэл. Оо, сайн. Уудай гэдэг юм шүү дээ. Тийм шүү дээ. А найлын үхэр. Гэж үний байсан ба шүү. Хаалга нэг юм. Оо, жоох хүүхэд. Аав ээж нь алга. За, зомби. Ой, тэмээтэй зомби. Зомби тэмээ онодог болсон юм гэж байна. За, за. Миний анхны тулаан. Юцай. За боллоо. Амар юм байна. Тэгээ Iron Golem энд байсан та Iron Golem байсан. За тийм тулалдаж байна. Хөөх, за үхлээс арай л гэж тул. Анхны тулаан малаас joke. Болох мэт хол явсан дээр. За амар бол. Fire charge гэнэ. А гал гаргах. Энийг л энийг бас унаж болох юм байна. Оо, гахалт. Одоо нэг имэйл задах юм. Зомби. Үхэр тайван. Тийм ээ. Эмээн дээрээс амьтан алгах ямар гоё юм бэ? Аа, зомби байна. Тийм. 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 За, кив ч гэсэн ингээд үхэж байгаа юм байна. А ц ц ц. Яаж ч гэсэн эхний аялал сонирхолтой байлаа. За, энэ тоглоом бол үнэхээр гадаад хэл сурахад чинь туслах, за хүүхдэд туслах, өөр чинь туслах, за сонирхолтой байдлаар туслах, энэ хэлтэй ойртох боломжийг бол бүр нээж өгнө. За, яагаад гэвэл энэ зүйл дотор маш олон item байдаг юм байна. Маш олон хэрэглүүр, тийм ээ. Маш олон зүйлс байдаг юм байна. Тэр зүйлс маань юу юм? Энэ яг юу хийдгийг, энийг яаж хийдгийг гэх мэтчилэнгээр сурч байх явцад энэ хэлтэй илүү дотно болох, энэ хэлийг ашиглах нөхцөл байдал их сайн үүсэх юм байна гэж дүгнэлээ. За, мэдээж хийж гисэн тоглоом мэдээж тодорхой цагт баривдах хэвээр, мэдээж өдөржингөө тоглоод байвал энэ маань одоо тийм суралцах үйл явдал биш, тийм ээ. Тэгэхээр бичлэг таалагдсан бол like болон sub битгий харамлаарай. Хэрвээ part 2-ыг үзэхийг хүсэж байвал коммент хэсэгт сэтгэгдэл үлдээгээрэй. За, тэгээ хэрэг хүн сэтгэгдэл үлдээснээс хамаараад part 2-ыг оруулнаа. За, баяртай.